Эй, за бүгдээрээ сайн байцгаана уу? Тэгээд за олон юм ярихгүй шууд зүгээр өнөөдөр шинэ хуучин ойлцоо хэдэн дон дээр яах тийм аль орцгой. Baby you can call me swaggy. Baby you can call me swaggy. You can call me swaggy babe. Эхнийх нь болохоор Ках Канзас хоёрын хамтарсан дуу гарсан байна. Энэ юу бах? Beat by B.Tamir, Monology. За нөгөө Crimes and Poetry гэдэг цомогт нь багтсан юм байна. Haggis. He's dead now, his father. Хая бензиний мөнгөө миний ядуу амтрал Яхнихай гүдэж ява болохоор баян амтрал Хормин дотор чамаг аваад дотор халтуу амтрал Хэр мэгзин дүрэн сомтай миний халуу амтрал Бацан зодод битүү чиил миний налуу амтрал Загдан амонд гараа хийсэн миний залуу амтрал Миний форин каратоглон чиний галуу амтрал Сэр боргийн аван хүү зөргөлтгүй шалуур амтрал Бацан байхаас навшиг хийж овсан гудамжин Мөн нэгтэрж носаа нээж овсан гутамшил Аамин нэр хүн би бол эр хүн энэ бол удамшил Аамин цагдаа хайрын би чинлээ боталжин Миний ахад татгаж яваад болсан судас би Юж болсан таныг эрүүл манад гудас би Ямарчлаа тэста болсан хүм Тиэр юм гүүгээд байна Юж болсан таныг эрүүл манад Speed, юуч басан таныг эрүүл манад гудс би Ямарчлаа тэста басан хүмүүсээ би мартахгүй Манад хүгүй басах супер эмэгтэйчүүд артнэн би Миний бодол дотор хайр амаа мөнг биш Хүшиг байж ихшиг тэгүүл мачин хүн биш Хамгийн жухлан сурах зүүлчин багшийн дүн биш Дэгэрлэх юм мэддэг хүмүүс гэхтээ начин гүн биш Оролдо Lexus vroom vroom Фори тиш тиш Дядя bye bye good night kiss kiss Бацан байхаас айлтоб сонсоо дэша хараад нэснэс Олдох хэспоп Тоште, what the fuck is this? Юма нүлгэн нама энэ бол миний бизнес Аваад байхлаа савжа жинлээ торлоад мөнгөө хийсэн Сайхан миний отог учир төрхөд нарын кийсэн Холлоо арсан дээрэг бишээ зүрхэн дотроо сийлсэн Толгой төвдөн тарих Тарих Яа, одоо кахи хэсэг дээр яах ол Яа, тэсэггүй нээж Тарих Цэжин талон зүрэх Зүрэх Толгой төвдөн тарих Тарих Цэжин талон зүрэх Зүрэх Толгой төвдөн тарих Цэжин талон зүрэх Зүрэх Алдаж овсан алдаагаа дахин давтахгүй гэж хичээн Ахан дүүс гэр бүлийн хайр намайг тэжээн Хэлдэг зүйлийг үзэж ирийн шэрлүүдэх хөв шартай Эрхэлч хүн болов ээждээ би хайртай Үхч бас аун амдрил чамаас ноён солио Үсрээд бүх газраа мэдэх гудамжний байлаа Үлгийн нүүс авс туулах харгу Үргэл чиний гайж цасыг суулах яргу Бохөр цэвэр мөнгө гэж нээх маяглахгүй Өдрээд босход ч дундуур хол аялахгүй Өнгөрсөндөө харамсаж Speechless. Самч хаяглахгүй байхлыг л шүтнээх ёс жаяглахгүй Босон хармаа мөнгө өрнөөс хичээл Хэтрүүлж явсан арх сахадаас хичээл Бэлэн зүйл хүсэж хэмэгч бэртэгчин байсан хичээл Намайг бүтээж цаг хугацаа дүн бичээл Манан татах уул, лоро шагах үүл Бодол доших уран бүтээл бол гэр бүл Юуч болсон тэгээ даван туулах гарц би Над руу итгэж харсан хүүгийн минь харц би Долгой төвдөн тарих Тарих Цэжин талон зүрэх Зүрэх Толгой төвдөн тарих Тарих Цэжин талон зүрэх Зүрэх Толгой төвдөн тарих Цэжин талон зүрэх Зүрэх Яг та нарын зарим нь юу сүртэй байгаа юм гэж магтдгүй гэхдээ та юу гэх юм би эсвэл өнөөдөр амар emotional байгаад таарсан байж магтдгүй эсвэл одоо ингээд энэ хоёр үний яг юм хилээд байгаа юмтай яг хийдэг юм аа адилхан биш ч гэсэн яг философи төхөөд байгаа болохоор амар тусаад байгаа байхгүй ягаад тэгэхээр одоо юу гэдэг
одоо юу гэж бодож ийн вэ гэхлээр инэрл хилдгээр хүн бач төрсөн юм чинь ганц нэг юм байх байлгүй дээ гэд ка хэлж штт амьдрал хийсэн юмнууд нь бүгд хичээл болсон гэд ингээд чи бүрдэж байгаа. Тэгээд ямар ч хүн юу ч үзэж туулсан одоо юу хийнт үзэж туулсан хүмүүс л илүү их юмыг ойлгодог. Юмны наатай цаантай ханддаг. Хүнийг алдаа гаргалаа ч гэсэн окей би бас нэг хэдэн жилийн өмнө ингээд явж исэн шүү гэдгийг мэддэг болохоор хүнийг илүү ойлгодог. Шүүмжлэх гэж яардгүй юм болчдаг. Яг нэг тим философ агаар айгүй ойрлцоо учраас надаа бүр амар тусаад юм. Тэгээд одоо райм флүмлүв дээр нь би одоо юм яриад яах вэ? Тэгээд үг бол амар нөгөө нэг ихэл дээрээ чинь хипхоп сонсох ямар байдгийг жилбэрл бас гой гой хүмүүс гарч ирж гой гой дуу сонсгож ганц чихч биш те бүр дотоод мөн чанарт итгэж байна. Сүртэй үг байлаа. Тэгтээ ерөнхийдөө бол тиймэрхүү мэдрэмж төрж ийн. Тэгээд энэ бол бас амар дуу шүү. Тэгвэл гадаад дуугаа хэд ганцаараа байж үзсэд алдаж явнаж үзсэд маань бас сайн ойлгох бах. Зээ дараагийнх нь болохоор энэ 2-7 хоног болчих. Тэг яах нь аа илжилчих гэхэд нь хийлээ гэдэг дахиад тэгж магадгүй. Гэхдээ хий гэж бодож ирсэн юм чи хий чи. Гэсэн чадахгүй байна. Дараа хүн байгаад энэ амьдралаас олсон давсгүй хоолндоо татахгүй байна. Би шархалч үзэн, шархалч үзэн. Би байчиж үзэн, ядурч үзэн. Шалтан охин сэрэл минь хөдлөө тайртай хүүнээ хайрчиж үзэн. Сэтгэл минь сэрэлдэ нэгэндээ тэлтэжээ. Өнгө мөнгө би хөөгөөгүй, үннээс би зуухтаагүй, үхлээс би нуугдаагүй, өндрөөс би буугаагүй. Үхэлтэй гурван удаа тарсныг батал миний нүдний сарив. Үхэлтэй гурван удаа тарсныг I'm falling down, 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 no. I'm falling down, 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 no. I'm falling down, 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 no. I'm falling down, no. I'm falling down, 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 no. I'm falling down, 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 no. I'm falling down, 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 no. I'm falling down, no. Нулимс мен алт юм уу? Бүгдээрээ харчаад баярлах юм. Тус мен бас алт юм уу? Намагти дүгхээр баярлна. Одоо болоор шалтар пултар хайрын ардаас явахгүй. Харахгүй хорвогийн харахны хоотод харалсан зүрхэд минь хатаас орохгүй. Намагчи бас ч бас олохгүй. Намагт би дандаа явахгүй. Оролоос дээш матсаар байгаа дөргөлт нь гараа дээч гэж хайшгарна. Юу чирэггүй хуурамчаар хутурлал над тэрэггүй. Өөр хүний өөдсөн өгсөнсөд ойр бусан өлгч найз бас над тэрэггүй. Бүгдээрээ зайл мөнгөсөн гэлөө би үннээрээ байна. Ямар үед хин чиний хатчич нь байсан бай сайн бодод үзээрээ бид стамина. Төмөр шигийг атааж төг би сөрөөд гарсан. Тэгсэн хамаа чүдэнсний санаагаар намайгаа шоглох гээд үзэхэд Instagram-ын тэсэг шиг өгөхөд нэгэн тайван цэнгүй болсон. Урд тормоогоо өгөхгээ тай тормоогоо сүхөх гээд зүтгэх юм. I'm falling down, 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 no. I'm falling down, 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 no. I'm falling down, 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 no. I'm falling down, no. I'm falling down, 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 no. I'm falling down, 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 no.
I'm falling down, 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 no. I'm falling down, no. Дээ чи юу үзэж тоосон болоод ийм үг чиж байгаа юм бэ те? Dark байна тэгээд одоо хуви хүүхдүүдийн үзэж байгаа юм арай dark байгаа юм болоо. Би бол чинь одоо дунд нь байхгүй учраас зүгээр сонсон юм аа бодоход бол нийлэн dark байгаа сураг байлээ тэгэхэд тэрэндээ өөртөө живцээ одоо энэ байгаа хоороо босромг зүйлээ зүгээр энгийн зүйл гэж боддог болцсон юм шиг байлээ. Тэгээд аав юм хэлдэг үг байдгийн залуу явахад хамтдаггүй бол тамийн тоогоо үлгэр болноо гэд. Чи альва юмыг чадна гэдэг чинь заавал хийх ёстой гэсэн үг биш. Тийм болохоор түнстөд тэгж хэлцэх та. Тэгээд амар дипл гэдэг чиш. Тэгээд хүнхний хүнхэн дөө гар дуусахгүй би яг энэ өрөөнд айгүй dark үлдэх гэдэг юм аа. Seto дээр ер нь шинэ гарч ирж байгаа амар авиаслаг яг нэг миний хэлдэг genuine гэдэг те яг нэг юм юма хэлгээд идэх тэрнээс нэг хүн юу сонсох гээд байна гэхээс илүү яг ингээд өөрийнхөө түүхийг хөөрөндөг ч юм уу ийм юмнууд ч үсэ гоё шүү дээ. Үтгэв я одоо бас яг mixed feeling-тэй болцсон. Ингээ саяны хоёр дуунаас болоод надаач нэг юм төрөөд тэгээд би өөрөө амаараа хэлэхдээ ч зүг буруу хэлээд байгаа юм шиг. Ингээд одоо бодол бүжигнаад дээ тэгээд хэлж байгаа комментууд шалтгаалтай лич вэж магтдгүй. Сетод, sorry, сетод тэгээд дараа нэг юм зөвчилхэд keep doing it тэгээд cashlad ирэхлээрэ bro амар үнтэй клип илгээрээ юм storytelling дээр бас амар үнтэй клип амар улам амар болох Айл хурдл хотоор дүрэн адал явдал амьдрах хэрэгтэй X-ийн эргэж шаардл ганган хурцл өөрийгөө хурцл тарих толгой төлсөн олон асуудлаа хэцэл болоод дөнгөрсөн юунд ч битгий хармас илбэг дулгаар хүзүү шатууг залуу нас зүгээр суухаа алдаж оноч ухаа залуу хүн байна да жаргац зин цалин буухаа найцтайгаа суун чанартай юм уу битгий хоц жоохон зогтлог үз зовсны эцэст аз жаргал ирэн гэдэг бидсэд залуу удаа чар хөшөр болход ич шид гэж байхгүй бат өдөшөр гүнүүд үлдэ хэрэгтэй сайхан түүх намтар хоёр амт юм шиг амт жаргах ёстой бид нэ хэрвээ сайхан амт чөөл таш таш хэрвээ сайхан амт чөөл дивс дивс хэрвээ сайхан амт чөөл таш таш хэрвээ сайхан амт чөөл дивс дивс хэрвээ сайхан амт чөөл хэрвээ сайхан амт чөөл хэрвээ сайхан амт чөөл хэрвээ сайхан амт чөөл Монгол орн сайхан голын эрэг майхан мангар олон хүүхэн матер охин цөөхөн дураараа дүрэг дунд чөмгөөрө жирэг хундаг дарсаа өрөг төрсөн өдрийн мэндийг хүрэг илхий өгчлөлийн нэг туртаа найзуудаа хайртай ипотекийн зээлтэй байртай өдр болгон байдаг найртай аргагүй үе байсан арга замыг кайсан амьдч байгаа зайсан хэрвээ сайхан амьдч байвал алхаа тааш эвэл байхад зүгээр болсон зовлон биш хэрвээ сайхан амьдч байвал доороо дивс хэзээ хичээвэл заяатай ухт нь уурлаа хийсэн өнгөрсөн башин өдр болгон шин аз жаргал шуун олон удаа унсын өргөл дээр нь нисэн чамд амжилт төсөн аль уух нь үс хэрвээ сайхан амьдч байвал тааш тааш хэрвээ сайхан амьдч байвал дивс дивс хэрвээ сайхан амьдч байвал тааш тааш хэрвээ сайхан амьдч байвал дивс дивс хэрвээ сайхан амьдч байвал хэрвээ сайхан амьдч байвал хэрвээ сайхан амьдч байвал хэрвээ сайхан амьдч байвал сайхан амьдч байвал Thank you.
Хэрвээ сайхан амьдарч байвал таш таш. Хэрвээ сайхан амьдарч байвал дивс дивс. Хэрвээ сайхан амьдарч байвал таш таш. Хэрвээ сайхан амьдарч байвал дивс дивс. Хэрвээ сайхан амьдарч байвал. Хэрвээ сайхан амьдарч байвал. Хэрвээ сайхан амьдарч байвал. Хэрвээ сайхан амьдарч байвал. Сайхан амьдарч байвал. Сайхан амьдарч байвал. Good vibe дээр дөөн тэгээд Seto ийм гоё үнтэй клиптэй болоорой. Нэг чигдэрл гарсан юм шүү дээ. Ур чигдэрч юм. Тэгээд 159 мэн. Төдий сүдий хүртэл сонсч үднийг баярлалаа догдлооч. Тий бас тий штэ. Одоо амар консистент байгаа уран бүтээлч штэ тий. Ер нь хийдэг ингээд жилдээ баг нэг удаа хийт дуу гаргацдаг ч юм уу тий. Ер нь бол тий. Саяны комент болгоно. Шарат Тсетсе. Зэ ийм байна. Тэгээд мэдгүй өнөөдөр бол надад нэг тийм сонио хэлхүүг олдохгүй юм. Тэгээд reaction жоохон яваасан байл. Sorry. Зүгээр би одоо газ бичлэгээ дуусгаад нөгөө юга үзлээ. Сайн ээ. Ках Канзас хоёрын дуугаа хэч үзлээ. Тэр бол. Зэ, peace out.